нэг өмнө л хэлэхдээ хэвийн үеэс бол бас тасалдаад байна. Хэрэглээ энэ талдаа өндөр байна. Дээрээс нь хэвийн үеэсээ бол бас тасалдаад байгаа учраас бид өмнө л мэдээлэх ёстой. Тэгэхээр ямар ч байсан сая өнгөрсөн 7 хоног засгийн газрын орон нутгийн комиссийн хуралдаан боллоо. За энэ цаг үеийн болсон их чухал юм хуралдаан байлаа. За ер нь бол 1 сард болох байсан хуралдаан шүү. За энийг бол бид айлуулах ондоо багтаач тулгымдсан олон асуудлууд байгаа учраас 12 сарда багтаая гэдээ ингээд хийсэн байгаа юм. За энэ хуралдааны үеэр одоо номер 1 одоо хүндсэн асуудал бол энэ асуудал. За ийм учраас одоо газар дээр нь ирж үзсэн Орос улбаны улсын одоо хуралдаанд даргалдаг сайд маань. За ирээд удамжинд одоо ямар одоо дараалал ийм одоо бензокологуудаар ачаалт үүссэн байсныг одоо нүдэрээ харсан. Бид мөн харуулсан, танилцуулсан. За ийм учраас хэдийгээр одоо Орос улсын холбооны улсад өөрсдөд нь хүндрэлтэй байгаа хэдий ч за хэвийн үеэс нийлүүлдгээсээ бол одоо бид нийлүүлж одоо нэмж нийлүүлье гэдгийг илэрхийлсэн шүү дээ, тийм ээ. За энийг одоо манай шадар сайд, за аж үйлдвэр одоо сайд маань ч одоо мэдээлсэн байгаа. За одоо тэгээд одоо эхнээсээ нийлүүлэлт нь одоо нэмэгдэлтэйгээр одоо ирж байна гэсэн ийм мэдээ ирсэн байгаа. Тэгвэл бол энэ нийлүүлэлт импортын хэмжээ бол хүнд байгаа шүү. Нэг өмнө л хэлэхдээ хэвийн үеэс бол бас тасалдаад байна. Хэрэглээ энэ талдаа өндөр байна. Дээрээс нь хэвийн үеэсээ бол бас тасалдаад байгаа учраас бид өмнө л мэдээлэх ёстой. За ирэх одоо энэ 7 хоног ирэх 7 одоо он гараад одоо татаа авалтаа хэвийн хэмжээнээс одоо илүү нийлүүлнэ гэдэг орсон талаас мэдгдсэн байна.